Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын төвийн дүүргүүдийн нэг Баянгол дүүргэд өнөөдрийн байдлаар 49683 өрхийн 122694 иргэн амьдарч байна. Анх 1965 онд Октябрийн район нэртэйгээр байгуулагдсан тус дүүрэг 1992 онд газар нутгийн байршил, хүн амын нэвтэршил төвлөрлөөс шалтгаалan хоёр хуваагдж Баянгол сонгон хайрхан дүүргүүд болсон дүүхтэй. Өнөөдөр Баянгол дүүргийн нийт өрхийн 70 гаруй хувь буюу 37872 өрх орон сууцнд амьдарч байгаа бол 23.7% буюу 11810 өрх нь гэр хорооллолд амьдарч байна. Тус дүүрэгт гандан тэгшлэн хийд, өргөө кинотеатр зэрэг соёл урлаг, түүх дурсгалын томоохон төвүүд үйл ажиллагаа явуулдаг. Баянгол дүүрэгт улс орон нутгийн чанартай 30 орчим эрүүл мэндийн байгууллага, ерөнхий боловсролын 42 сургуульд 30502 хүүхэд сурч байгаа бол 58 цэцэрлэгт 12654 хүүхэд хүмүүжиж байна. Мөн тус дүүрэг нийслэлийн худалдааны томоохон бүс бөгөөд худалдаа үйлдвэрлэл үйлчилгээний 4600 гаруй ажхан нэгж компани үйл ажиллагаа явуулдаг юм. Уг нь бол 92,000 дамаг Баянгол дүүрэн цэцэрлэг байхад Баянгол дүүрэг маань нийслэлийн нүүр царай болсон одоо хамгийн орч үеийн дүүрэг байсан л да. Урд нь ямар байдаг ус юм бэ гэхээр хүндрэл байдаг байсан. Ер нь ингээл сүүлийн 7-8 жил бол би ингээд баянгол Баянгол дүүргийн иргэдтэй уулзахад бол үйлчлэл толгон дээр нэг л юм ярьдаг. Нөгөө л хогоо ярьдаг, нөгөө л гэрэлтүүлгээл ярьдаг, нөгөө л замаал ярьдаг. Тэ ерөөс асуудлууд нь шийдэгцэн юм байдаг байсан. Өнөөдөр баян хог дүүр болтлоо доош орцсон. Ийм одоо нөхцөл байдлаар хүлээж авлаа л да. Бидний их ясны дараа дүүгийн үйлч бас нэлийн том шаардлага тавьсан. Хамгийн ихэнд хогийн асуудал шийдэрээ хогоо шийдэж чадахгүй бол дараа дараа чи юм явахгүй маа. Ягаад гэвэл энэ хөрсний бохирд бол эрүүл аюулгүй орчинд амьдрах за халдварт өвчин гэдэг бүх юмний үндсэл хог болж ирсэн. 10 сарын хорооллын хувьд бол лифтний асуудал, дээврийн асуудал. За тэгээд одоо дээр олон жилийн өмнө баригдаж ашиглалтанд орсон одоо социализмын үеийн 9 давхар байрнуудын дундах замууд бол маш хэвтэрсэн байсан. За тэр замыг өргөсгөх. Тэгээд сүүлийн үед нөгөө иргэдийн одоо автомашин унах хэрэгцээ ихсэн учраас зогсоол талбай, хүүхдийн талбай, амрах тоглох талбай, ахмадуудыг одоо агаарлт суух талбай гих зэрэг юм маш их дутагдaltaй байсан. Үнэхээр бидний ажил хүлээж авахд бол энэ дүүргийн одоо өмнө маш олон асуудлууд тулгамдсан байсан. Бидний нэг төвшөд явж байхад иргэд бол биднээс юу хүсэж ирсэн бэ гэвэл бидний оролцоогүйгээр бидний амьдралыг төлөвлөд baina. Ер нь улс орны хөгжил гэдэг бол тухайн улс орны хүмүүсийн хүний хөгжил гэдэг. А нөгөө талаас бас харах юм бол хүмүүст зориулсан зүйлийг бүтээх нь өөрөө тухайн улс орны бас хөгжил гэдэг. Хөрөнгө оруулалтын юугаар гэдгийг бол татвар төлөвчдийн мөнгөөр хийж гүйцэтгэдэг юм аа. Татвар төлөвчдийн мөнгө хийх вэ гэвэл ард түмнийх юм аа. Бидний та бидний ялангуяа хотын татварын одоо орлогын 70 гаруй хувийг бол иргэдийн орлогын алам татвараас бүрдүүлдэг. Тэгэхээр хотын энэ хөрөнгө оруулалтын төлөвлөлт хоронд нь ямар ямар бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа, дүүрэгт нь ямар бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа гэдэг дээр иргэдийн сан санаачлалыг авахгүйгээр энэ ажлуудыг төлөвлөд байх гэдэг нь манал албан тушаалын цонхноос цонхоор хараад бидний амьдралыг төлөвсөнтэй адилхан гэсэн ийм хүсэл одоо саналыг бол тавьж байгаа. Энэ зүйлийг яаж хийх вэ? Та энэ одоо байрны иргэд оршин суугчид таны саналаар яаж хийх вэ гэдэг зүйлийг таны саналаар яаж хийх вэ гэдэг зүйлийг бий болгож ирж хүчнээ суур бий болно гэж. Тэгэхээр бид төлөөлөгчөөр сонгогдсоноос хойш чамгүй их ажлуудыг хийсний нэг нь бол иргэдийн оролцоотой хөрөнгө оруулалтыг төлөвлөдөг болгоё гэдэг дээр бол хамгийн түрүү ажиллаа эхэлсэн гэж ингэж бодож байна. А дүүргийн болон нийслэлийн иргэдийн хурал бол жилд 2 удаа хуралддаг. Тэр хурлаараа одоо нийслэл Улаанбаатар хот бол дүүргийн хэмжээнд хийгдэж байгаа ажлуудыг бол тодорхой төвшөнд авч хилцэж чаддаггүй. Сонгогдсон төлөөлөгчд нь өөрсдийнхөө одоо орчин байгаа нэр дэвшигч одоо сонгогч хороодынхоо аж байдлыг мэддэггүй гэдэг ч юм уу. Аюулгүй сайхан энэ байдлыг хангахыг үл тэнцээ зүлгжүүлэх ажлыг хийх юм саа. Тэгээ зүлгийнхээ оронд одоо хиймэл ногоон юм зөвөр нэг яадаг штэ. Ийм ногоон зүлэг байдаг гэсэн тэрийг нь бол тавьсан. Газрын одоо маргаантай одоо зөвшөөрлгүй барилаг байшин барагдах гээд ер нь манай иргэдийн бүхэнд болсон нилээд байгуу ажлууд бол байсан. 2012 оны орон нутгийн сонгуулийн үр дүнгээр Баянгол дүүрэгт ардчилсан нам олуулаа болж чадсан.
Тэд ажлаа хүлээн авсан өдрөөс эхлэн шинжлэх ухаан юм. Өмнө нь хэдэн сарда нэг удаа болдог байсан дүүргийн иргэдийн хурлыг сард нэгээс доошгүй хурдуулж явах шийдвэр гаргасан нь дүүргийн хөгжил цэцэглэлд бүтээн байгуулалт иргэдийнхэн ажиндрыг сонсож тулгарч байгаа хүндрэл бэрхшээлийг арилгахад зориулагдсан хамгийн эхний томоохон шинжилэл байлаа. Нодлон 2012 оны 19 сарын 10-нд анх одоо Баянгол дүүргийн төрсөн эрхийг шилжүүлж авсан. Одоо дүүргийн эрхийг хаваад үндсэндээ бол хагас жил болж байна. 6 сарын хугацаанд Баянгол дүүрүүдээр юу хийж хэрэгжүүлвэ гэдэг асуултыг бид нар тайлангол үндсэндээ гаргаж байна. Өнгөрсөн хугацаанд одоо сонгуулиас хойш хугацаанд бол бид бас богино хугацаанд маш олон зүйлийг хийж амжуулж чадсан гэж бол би үзэж байна. Яагаад гэхээр энэ амжилтын гол одоо төлхөр нь бид шинчлэлийн баг багаараа ажиллаж чадсан. Өөрөөр хэлбэл улсын хурл, нийслэл, дүүрэг, за тэгээд хороо ингээд анхныштууд бол яг нэг баг болж ажилласан. Өөрөөр хэлбэл бүх одоо төллөгөөтэй, зорилттой ингээд энэ ажлаа хэрэгжүүлэхийн тулд одоо бүх шатндаа маш сайн ажилласан гэсэн үг. Бол энэ өргөөгийн буцаж иргэдэг номынгийн буцаж иргэдэг дээр ингээд ер нь бол тэгээ хөдөлгөөний ачаал ер нь саад болоо тэгээд өөрснөө үрж ирж зохицуулт хийдэг байсан бол одоо ингээд саахан гэрэлт хогоор ингээд өрөн зам уузар болоод ингээд өөрснөө саахан зохицуултад хөдөлгөө манай ингээд шингэх энэ саахан үйл ажиллагаа болсон байна. Энэ үр бүтээлтэй ард түмэнд өгөөжтэй ажил хийж байгаа нь одоо харагдаж байна та. Тавьсан зорилгоо биелүүлж байна. Бүх бодом талбай ийм болно гэдэг бид нар итгэлтэй байна. Шинжлэх ухааны газрынхандаа бас энэ Баянгол дүүргийн цэг даргын томьёо газрынхандаа одоо маш их ажлын амжилтыг хүсье. Одоо энэ жил Баянгол дүүрэг дээр нийслэлийн 33 уулзвар янзлахын 17 уулзвар Баянгол дүүрэг дээр хийгдэнэ. Тэгээд өнөөдөр Баянгол дүүрэг дээр хоёр дахь одоо гол том уулзвараа хүлээж авлаа. Тэн байгуулалтын ажлууд бол үнэхээр эд өрнжин. Хамгийн гол нь бас богино хугацаанд зорж ажиллаж байгаа. Энэ ажлуудыг гүйцэтгэж байгаа манай аж ахуйн нэг компаниуд маш хариуцлагатай хурдтай ажиллаж байна. Урд жилүүдэд одоо замын ажил бол удаашилтай явдаг байсан. Чингис Мондоос гаргасан мөнгөний маань хамгийн анхны үр дүн гарч байна. Энэ ажил бол хамгийн түрүүнд дуусч байгаа тэр ажил. Монголчууд бид нар чаддаг юм биш үү? Зөв бодлого гаргаж чадвал Монгол зүг зохицуулж чадвал монголчуудаа зөв ажиллах чадвал юуг бол юуг өөрчилж юуг бол юуг шинчилж чаддаг юм байна гэдгийг харуул чадсан манай засгийн газрын гишүүдтэй би баярлалаа. Энийг хийсэн хотынхандаа их баярлалаа. Гүйцэтгэсэн компанийнхандаа баярлалаа. Энэ замаар чөлөөтэй зорчихулсан өөр бүхэнд нь 2-3 дахин багсаж байгаа хотынхаа иргэдэд бас баяр хүргэе. Баярлалаа. Эрэх жилүүдэд Баянголчууд хөгжлийн хүрдийг хурдсаж томоохон бүтээн байгуулалтын гэрч болно. Гараанаас гарч иргэдийн талхлыг хүлээгээд байгаа гудамж төслийн хүрээнд Баянгол дүүргийн 17 гудамж уулзврыг шинжлэх ажил өрнөх бол 300 хүүхдийн багтаамжтай баг сургууль цэцэрлэгийн 11 зогсолбрыг шинээр барьж ашиглалтанд оруулна. Үүнээс гадна Баянгол дүүрэгт байнга хүлээгдэж байсан зүйл бол хүүхдийн эмнэлэг. Баянгол дүүрэгт ардчлагчид олоолаа болж олон жил яригдсан хүүхдийн эмнэлгийг нээж нийт 35 орond 4 хорооны 9000 орчим хүүхдийг хилтүүлэн эмчлэх боломж нээгдлээ. Үүнээс гадна олон жил баригдаж байгаа гэсэн тайлбартайч ашиглалтанд ороогүй дүүргийн эрүүл мэндийн нэгдэл болох 100 ортой эмнэлэг эх 11-р сард ашиглалтанд орох сайхан мэдээтэй байна. Эдгээр эмнэлгүүд иргэдэд үйлчилж эхэлснээр Баянголчууд хаа байсан хотын захын сонгон найрхан дүүргийг зорж эмнэлгийн тусламж жүжигчлэг авдаг нь ард үлдэнэ. За саяхан одоос хүүхдийн эмнэлэг ашиглалтанд орлоо. Ерөн сүүлийн 20 гаруй жил нэгч хүүхдийн эмнэлэг шинээр баригдаад юм байлээ. Тийм учраас бид өнөө бол шийдэдэгээ маш олон асуудал хуримтлагдсны бас нэг гайлтаа энэ бол тийм ээ. Огцон юм ярилт хэрэгсэ нэмэгдэнэ гэдэг бол зүгээр ирээд мэндийн үйлчлэгийг хүртээмжтэй болох тал дээр бол бид нар удахгүй 100 ортой эмнэлэг бол үүд хайлхаа мэн. Тэгээд бидний хэд ажил хаваа хамгийн том хогтоо тэмцэж эхэлсэн. За хогтоо тэмцэхэд бол бид бол хамгийн нэгдүгээр нь одоо бүрийн хэмжээнд бол хог төрөлт үйл ажиллагаа явуулж байгаа компанийн дэрэг дүнсэн. Өөрөөр хэлбэл Баянгол тогтчил гэдэг компани өнгөрсөн одоо 10 гаруй жилийн хугацаанд 4 хог төрөлжээ.
За тэгээд хурцлын асуудал бас тавигдсан. За тэгээд энэ компанитай байгуулсан гэрээгээ цуцлаад тэгээд Баянгол шинэ хөргөө гэдэг үеийн орон нутгийн зах зээлийн тооцоотой компаний шинээр байгуулсан. Шинэ хамгийн ачаалтын одоо 33 машин дээр бүгдээрэн дээр одоо GPS-ийн хяналт тавилаа. Учин жолооч гараад хаашаа яв, хэдэн литр бензин шатхан зарцуулчихтэн тоон хог одоо хаягдл ачуу тийм ээ. Хэдэн ирээсүй гэдэг энэ нь өөрөө тодорхойгүй байсан. Тэгэхээр энэ GPS-ийн хяналт тавьснаар одоо өргөний зардал бол эс багасч байгаа жишээтэй тийм ээ. Жишээ нь одоо 50 сая төгрөний шатхан үргэлжилсэн бол 40 сая төгрөг гэдэг чинь сарда 10 сая төгрөний хяналт гарна гэдэг бол жилдээ чинь 110 сая төгрөний хяналт гарна гэсэн. Манай Баянгол дүүргийн одоо нийт хүн амын 72-74% нь одоо орон сууцнд амьдардаг. 24-25% нь бол гэр хорооллолд амьдардаг. Тэгэхээр орон сууцны асуудал их хэрэгддэг. Орон сууцны дээврийн асуудал бол маш хэрэгддэг. А дээр үе нөгөө ани удаан жил 30 жил засвар хүйгээгүй орон сууц дээвртэй орон сууцнач байгаа. Ягаад гэвэл одоо хорооллын байшингууд маань дээр үеийн анхны Улаанбаатарын одоо орон сууцны нэг цаг хорооллол болж баригдсан цагаас хойш дээврийн асуудал шийдэгдэггүй тийм орон сууцуд их байсан учраас ер нь энэ удаад бол одоо төвлөрөөд ганцхан дээврийн асуудлыг шийдүүлэе гэж бид ярилцаад тэгээд энийг одоо шийдвэрлэхээр болсон байгаа 13 онд. Бидний хувьд бол өнөөдөр хийх ажил хийж байгаа ажлынхаа талаар дандаа багаараа цуглуулж ярьдаг тийм ээ. Баянгол дүүргээр ороод ирэхэд Баянгол дүүрг рүү ороод ирлээ гэсэн ийм өөр юм гэсэн өнгө төрхтэй дизайнтай стандарттай төгчлөлттэй ийм сайхан дүүрг болох нь гэж ингэж бодож байгаа. Баянгол дүүргт одоо 2013 онд гэхэд нийт 95.6 тэрбум төгрөг одоо төсөөлөгдөхөөр ингээд төлөвлөгдсөн байна. Тэгэхээр энэ мөнгө бол Чингис бондоос, хөгжлийн сангаас, орон нутгийн хөгжүүлэх сангаас, за дүүрг нийцэл улсын хурлын төсвөөс ингээд өрдүүлж байгаа. Дөрвөн иргэдийн орлол өнөөдөр үйл ажиллагаа сэргсэн, амьд байдалд орсон, байнгын одоо дөрвийнхээ өмнө толгомж байгаа асуудлыг хилцдэг, ярилцдаг, тодорхой шийдлүүд гаргадаг ийм төвшөнд ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Шийдэл манай нэгдүгээр хороонд ирэх байнгын дөрвөн. Нэг сургууль байхгүй, нэг цэцэрлэг байхгүй. Энэ асуудалтай холбоотойгоор биднес өнөөдөр нийслээс нь бүтээн байгуулалтын хийгдэх үе, сургууль цэцэрлэгийн бариад үе, газар нь байна уу гэдээ үзэхээр өнөөдөр урд урдны засгуудын байрж байгаа үед хийж исэн зарим нэг албатай үйлдэлүүд юм уу тийм ээ. Өөр зүгээр газар хангалтын тухайн нэг газрын тухайн хууль тогтоомжийг зөрчөөс олгосон. Эдгээр газрын сүйдэлтэйгээр тэнд дээр бүтээн байгуулалт хийх 1 метр квадратч газар яг энэ байнгын төвд байхгүй. Бид байнгын үйлдэлүүдээр олгогдсон ямар нэгэн хууль тогтоомжийн хэрэгжилт байхгүйгээр замбраагүй олгосон газруудыг цэгцэлж шаардлагатай гэсэн иргэдтэй, аж ахуйн нэгжүүдтэй зөв зорилттойхан зав олохын төлөө хуулийн дагуу бид өнөөдөр энэ ажлаа одоо үргэлжлүүлж хийж байна. Мөн одоо бид сая ярьсан зөвхөн одоо зам барилгад хөрөнгө оруулалт хийхээс гадна бас хүүхдийн хөгжилд бас хөрөнгө оруулалт хийж эхэлсэн байгаа. За Эрдэнэ гишүүн бит хоёр бол санаачлаад 2036 гэдэг хүүхэд хөгжлийн юм шатлсан хөтөлбөрийг бол одоо хэрэгжүүлээд эхэлсэн. За одоо энэ зам бол манай Баянгол дүүргийн хүүхдүүд олон улсын найрамдал цусланд очиж энэ их оронч үзэл төлөвшөл болох багаар ажиллах чадвар тэр төсөөр хатуужил хүмүүжил болох за гамшигт эдний нэгэндээ яаж туслах уу өрсөлдөх чадвартай байхын тулд одоо ямар чадамжуудыг эзэмших ёстой яаж одоо хүн өөрөө өрөөл чирэг бий болдортой хамаасан энэ одоо боловсрлыг олгох сургалтанд одоо Баянгол дүүргийн хүүхдүүдийг энэ зүг хамруулах гэж байна. Хөшлийн бэрхшээлтэй иргэдэд иргэдийн төвийг одоо барьж байгуулахаар бид нар одоо бас ажиллаа эхлээд байж байгаа. Өнгөрсөн хугацаанд баянгуулчууд дүүргээ шинжлэх, өөрчлөх, хөгжүүлэх зорилгын хүрээнд хороо бүрт хилцүүлэг өргүүлж, бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалтаа иргэдийнхээ хамтаар батллаа. Ингэснээр иргэдийн хүсэлт хэрэгцээ, санал санаачлах, бодит ажил болох иргэн төвтэй ардчилсан хүмүүнлэг нийгмийн илэрхийлэл тодорхой харагдаж эхэлсэн. Өөрчлөлт шинжлэх энэ шинжлэх ухааны багийнхан бол
иргэдээ сонсож иргэдийн танхимыг одоо байнгын одоо тийм хилцүүлгүүдээр дүүрэн байлгах тийм. Тэгээд ер нь иргэдийн оролцоо гэдэг ярихаар бид нар зөвхөн бас шийдвэр гаргах одоо зүйлд зөвхөн иргэдийн оролцоо хэрэгтэй гэж үзвэл бас үгүй юм. Машиныхаа цонхоор энэ дүүргэдээ одоо нийслэлдээ явж байхдаа тийм хогоо гаргаад шидэхгүй байгаа бол тэр хүний баянгол дүүргийнхаа цэр цэнцгэр байхад нь оруулж байгаа оролцоо. Дөрвөн жилийн дараа одоо энэ баянгол дүүрэг маань нийслэлийн жишээ дүүрэг болсон хэмжээнд тийм ээ одоо хүлээлгэж өгнөд гэж бодож байгаа. Тэгэхээр ямар ч хэлсэн хэлэх хөөхтэй хийсэн ажилтай 16 онд сонгогчд төр очно гэж бодож байна. Баянголчуудын мэдгэлийг хүлээн нийслэл дүүргийн иргэдийн хурал ялсан 19 намын баг эрх чөлөөдөд баянголчуудыг илүү сайхан өмдрүүлэхээр шинжлэх бүтээн байгуулалтыг өрнөж эхэлжээ. Зөвхөн энэ үндэл гэхэд өмнөх чөлөөдөөс 3 дахин их хөрөнгө оруулалтын бүтээн байгуулалт баянгол дүүрэгт хийгдэнэ. Иргэдийн хүсэл сонирхол санал санаачлалыг эрхэмлэн ажиллаж байгаа 19 намын баг баянгол дүүргээр өгүүлдэг эргэн бүрт сайхан амьдрах боломжийг олгохоор ажиллаж байна. Toyota-гийн албан ёсны борлуулагч 5 богт компани баяр наадмын хямдралтай худалдаагаа эхлүүллээ. Land Cruiser 299 сая 900 мянган төгрөгнөөс Toyota-гийн албан ёсны борлуулагч 5 богт компани. Наадмын навс хямдрал PC-ийн 33 салбараар зарлагдлаа. Телевизэр, хөргөгч, хөлдөгч, угаалгын машин худалдан авалт бүрт бус буцалгагч, тоосрогч, пейж зэрэг том том бэлгэнүүд дагалдаж хаан хас төрийн банкны